Ислэмийг энэ цаг үед тууж ирээд байна. Гурван том үйл явц авсан. Ийм шахалт өс өдрөө баярыг тэмдэглэж байна. Болгож итгэл туу таних ав өс зохон гойд бидэн гон гон сэтгэл дагын байсан байг тэлж дээд лам дав хон мэдэх шингэ мохтор гойд гэр дэс сэ нарэ гон до танге бол доо. За түр бүгээр хутас байна. За одоо хамтдаа уштаг пари хийхний бүрмэг. А бүрхний бүрхний эко амандэс тавэ мэ апи кавэ анта папашитэ вита пайо чаян кан ям Амрамасын